Та сайн бацхан уу? Шинэ хитэн цогт. Араа өөр болж байна. Тэтгэлэгээ сууж байна. Тэр манай дүү явж байна. Дуртлуун тагуу. Хацсан мэтгүй. Аа нэрвч. За одоо тэгэл хичээлээ дуусчаал. Унлах бах та. Тэгэл бай зүг харахгүй юм бэл хэмэрс. Хичээлээ тусна. Хичээлээ хэрэгсэн бол томд юм дүүд. Нотонго манай дүү юу? Та нарт харуулъя. Тэгээ. За хор юм л юм даа шүү. Хүлээт. За, энэ шүтүүд шинэлэх тавилаа.